Энэ өдрийн мэнд төргий. Тэр өөрийн байнга хүндэж байгаа агуулгуудаараа холбогдох яамдаас нь гурван асуулт асууя. Тэгэхээр боловсролын яамныхнаас асуулт асууя. Сайд уул нөтржөнгөө байсан одоо бол харагдахгүй байна. Тэгэхээр Монгол улсад мега төслүүд хэрэгжих гэж байна. Тэгээд аж үйлдвэржилт бас хөгжөөд явна. Гэхдээ биднэрт инженерүүдийн эрэлт бол үсэж байгаа. Ер нь үсчихсэн яваа. Тэгэхээр энэ дээр боловсролын сайдын багцад суусан төсвөөс 2025 онд ямар ямар чиглэлийн ажил төлөвлөгдсөн байгаа вэ? Тэр 2022, 23, 24, 25 оны боловсролын сайдын багцыг харахад ер нь ямагт өсөж яваа юм байна. Тэр энэ чиглэл рүү мэдээж тэлж үйл ажиллагаа төлөвлөж байгаа. Тэгэхээр энэ талаар хариулт хэлээд өгөөрэй. Байгаль орчин уур амьсгалын сайдад бас асуулт асууя. Тэгэхээр аж үйлдвэржилт хөгжөхөд бол хамгийн тулгамдж байгаа асуудал эрчим хүчний хэрэглт байгаа. Эрчим хүч бидний шаардлагатай. Мөн ус хэрэгтэй байгаа. Тэгэхээр таны эрхлэх ажлын хүрээнд усны асуудал байдаг учраас энэ устай холбоотой таны багцад суусан төсөв 2025 онд ямар ямар үйл ажиллагаа зарцуулагдах вэ? Тэгэхээр ер нь бол манад нэг нийтлэг ойлголт байгаа гэдэг. Газрын доорх ус гэхээр бүгд цэнгэг юм шиг. Тийм учраас газрын доорх усыг үйлдвэрлэлд ашиглахгүй гэдэг. Гэхдээ газрын доорх ус бол аль бүсэд байгаас шалтгаалаад ихэвчлэн бол жишээ нь говийн бүсэд бол нэлээд давстай байгаа. Тэгэхээр яг энэ усны чанарын асуудал бол бид нар нэлээд ярьж явах хэвээр. Тэгэхээр усны чанарыг тогтоох, сайжруулахын чиглэлд бас таны багцад 2025 онд ямар ямар төслүүд суугдсан байгаа вэ? За 3 дугаар асуултыг аж үйлдвэр солигын яамныханд тавья. Тэгэхээр Монгол улс уулархан салбарын хэрэгжиж байгаа төслүүд, экспортлж байгаа бүтээгдэхүүнүүдээс төсөө бүрдүүлж байгаа. Тэгэхээр бид нар хажуугаар нь хариуцлагатай байх энэ асуудлыг бол байн хэрдэг. Тэгэхээр манай аж ахуй нэгжүүд бол жил ирэх тусам л хариуцлагажиж байгаа. Гэхдээ улам хурдцтай, эрчимтэй явах ёстой. Тэгэхээр таны аж үйлдвэр эрт соёлын яамны багцад суусан төсөөс 2025 онд бас ямар ямар ажлууд туссан байгаа вэ? Мөн хууль эрх зүйн орчинд энэ хариуцлагажих гэдгийн хүрээнд ямар ямар ажлуудыг төлөвлөж одоо хэрэгжүүлэх гэж байгаа талаар асууя. За, боловсролын яамнаас юм байна. Сайд дөнгөсөө гараа авчих шиг болох юм. За, энэ оронд Жохлон Баатар дарга, аж үйлдвэр эрдэс соёлын яамны төрийн нэрэмжлэгч дарга Жохлон Баатар Индри 1 номер. За, гишүүний асуултанд хариулъя. За, уул уурхай салбарт бид нар хариуцлагатай уул уурхай асуудлыг тавас ажиллаж байсан мэдж байгаа. Үндсэндээ байгаль орчин, нийгмийн хариуцлага, за дээр нь засаглалын гээд ийм гурван баган дээр авч үзэж бид нар бол бодлого явуулж байгаа. За, 2018 оноос хойш эдгээр бодлогыг бол нэг стандартад шилжүүлэхээр байгаль орчны яам, уул уурхай яам тухай үеийн за холбогдох газрууд нийлээд энэ олон улсын кодексийг энэ хариуцлагатай индексийг бол нэвтрүүлж ажиллая гэдэг өнөөдрийг хүртэл одоо хэрэгжүүлээд ажиллаж байгаа. За, мэдээж энэ бол уул уурхайн гол одоо ачааллыг өөрчлөвдөг хувийн хвшилүүд маань энийг хэрэгжүүлж байгаа. А, хэрэгжилтийн төвшин бол мэдээж тухайн компани чадвахаас шалтгаалаад янз бүр байгаа. За, 25 онд бидний төлөвлөж байгаа бол саяхан бас уул уурхайн ассоциацтайгаа хамтраад яам гэрээ байгуулсан. Канадын одоо агсан төвчний кодексийг одоо нэвтрүүлэх цаг нь болжээ гэж үзээд гэрээ байгуулсан. Энийг бол төлөвлөгөөндөө тусгасан. За, төсвийн хувьд бол мэдээж бид нар аж ахуй нэгжүүдтэйгээ хамтраад төсвөөр биш, улсын төсвөөр биш. За, хувийн хвшлийнхаа төсвөр мэдээж яамны зүгээс бодлого зохион байгуулалтыг зохицуулж ажиллахаар ингэж төлөвлөсөн байгаа. За, байгаль орчин өөр амьсгалын өөрчлөлтийн сайд одонтой гишүү хариулна. За, уян гишүүний асуултанд хариулъя. Энэ жил урсгал төсөвт усны нөөц гол мөрний менежмент хөтөлбөрийн зардалд 3.5 тэрбумыг төсөвлөсөн байгаа. За, хөрөнгө оруулалтад усны салбарт дараах 5 төсөл арга хэмжээг хэрэгжүүлэхэд 19.4 тэрбум төгрөгийг төсөвлөсөн. За, энд 24 оноос он дамжин хэрэгжиж байгаа хэд хэдэн төслүүдэд дуусах нь ганг нуурын бохирдолт шигэлтэй хамгаалах урсцыг сайжруулах төсөл, хэрлэн голын бохирдолт шигэлтэй хамгаалах урсцыг сайжруулах төсөл,
үгийн нүрэн бохирдол ширгэлтээ хамгаалж хорсыг сайжруулах төсөл. За шинээр бол гадаргын ус хуримтлуулах хөв зөрөн байгуулахад тодорхой мөнгө тавьсан 13.1 сая төгрөг бомбтой аршааны бохирдол ширгэлтээ хамгаалж хорсыг сайжруулахад бас 1.5 тэрбум тавьсан. Тэгэхээр би түрүүн бас нөгөө ярьсан энэ жил манай дээр одоо төсөв маш их танагдсан байгаа. Тэгэхээр бид бол дандаа гадаадын одоо энэ тусламж хандвар энэ одоо нэлээ усны асуудал. За боловсролын сайд Наранбаяр. За баярлалаа. Тэгэхээр энэ 14 мега төсөл энэ олон төслийг яг одоо ингэ авчих юм бол яах аргагүй инженерүүд яг л энэ чиглэлийн улсууд. Тэгэхээр энэ чиглэлээр өнөөдрийн хүртэл бол 1000 инженер гэдэг төсөл бол хэрэгжиж амжилттай хэрэгжсэн байгаа. За Косын сургуульд Япон маягийн инженер бэлддэг энэ сургуульд хүүхдүүд бэлтгэгдсэн юм байна. За одоо метро барихтай холбоотой шүтистер бас энэ хамтарсан энэ сургалтуудыг явуулж байна. За түүний зэрэгцээ цаашдаа бид одоо энэ олон улсын инженерийн их сургуулийг хөшигтийн хөндөд шүтисийн харьяанд байгуулахаар хятадын талтай хилцэл хийгээ явж байна. Ер нь бол Косын төсөл буюу одоо инженер бэлддэг энэ 5 жилийн сургалтад энэ сургуулиудыг бүсүүдэд байгуулах энэ ажлуудыг бас бид ярилцаж хийжээ. Цаашдаа ч гэсэн энэ инженерийн чиглэлээр, байгалийн ухааны чиглэлээр яв суралцж байгаа хүмүүс болов. За, болцно. За, Наранбаяр сайдаа сая таагэлж байгаа бүсүүдэд сургууль, ихтэй сургуулиудыг байгуулах тухай асуудал. Тэгэхээр манай ховд их сургууль бол одоо баруун бүсийн Мөсөн харьяа сургууль болсон. Тэгээд эндээс очисон тэр одоо захирлууд тэнд сэтгэлээсээ хандахгүй байна. Тийм учраас тэр хуучин бүсийн сургууль болох тэр ажлыг бас хийх нь зүйтэй шүү. Тэгжээж бид нар энэ төвлөрлөөс одоо орон төлөө шилжүүлэх тэр одоо ажлуудыг хийнэ. Тэгээд энэ дээр бас тодорхой ажил хийгэрэй гэж танаас хүсэх байна. За ингээд одонгийн цогтгэрэл гишүүн асуулт асуу. Аа энэ өдрийн мен төргий. Тэр өөрийн байнг хүндэж байгаа агуулгуудаараа холбогдох яамдаас нь 3 асуулт асууя. Тэгэхээр боловсролын яамныхнаас асуулт асууя. Сайд уул нөтржөнгөө байсан одоо бол харагдахгүй байна. Тэгэхээр Монгол улсад мега төслүүд хэрэгжих гэж байна. Тэгээд аж үйлдвэржилт бас хөгжөөд явна. Гэхдээ биднэрт инженерүүдийн эрэлт бол үсэж байгаа. Ер нь үсчихсэн яваа. Тэгэхээр энэ дээр боловсролын сайдын багцад суусан төсвөөс 2025 онд ямар ямар чиглэлийн ажил төлөвлөгдсөн байгаа вэ? Тэр 2022, 23, 24, 25 оны боловсролын сайдын багцыг харахад ер нь ямагт өсөж яваа юм байна. Тэр энэ чиглэл рүү мэдээж тэлж үйл ажиллагаа төлөвлөж байгаа бах. Тэгэхээр энэ талаар хариулт хэлээд өгөөрэй. Байгаль орчин уур амьсгалын сайдад бас асуулт асууя. Тэгэхээр аж үйлдвэржилт хөгжөхөд бол хамгийн тулгамдж байгаа асуудал эрчим хүчний эрэлт байгаа. Эрчим хүч бидний шаардлагатай. Мөн ус хэрэгтэй байгаа. Тэгэхээр таны эрхлэх ажлын хүрээнд усны асуудал байдаг учраас энэ устай холбоотой таны багцад суусан төсөв 2025 онд ямар ямар үйл ажиллагаа зарцуулагдах вэ? Тэгэхээр ер нь бол манад нэг нийтлэг ойлголт байгаа гэдэг. Газрын доорх ус гэхээр бүгд цэнгэг юм шиг. Тийм учраас газрын доорх усыг үйлдвэрлэлд ашиглахгүй гэдэг. Гэхдээ газрын доорх ус бол аль бүсэд байгаас шалтгаалаад хэвчлэн бол жишээ нь говийн бүсэд бол нэлээ давстай байгаа. Тэгэхээр яг энэ усны чанарын асуудал бол бид нар нэлээ ярьж явах хэвээр. Тэгэхээр усны чанарыг тогтоох, сайжруулах энэ чиглэлд бас таны багцад 2025 онд ямар ямар төслүүд суугдсан байгаа вэ? За 3-р асуултыг аж үйлдвэр солигын яамныханд тавья. Тэгэхээр Монгол улс уулархан салбарын хэрэгжиж байгаа төслүүд, экспортлж байгаа бүтээгдэхүүнүүдээс төсөө бүрдүүлж байгаа. Тэгэхээр бид нар хажуугаар нь хариуцлагатай байх энэ асуудлыг бол байн хээрдэг. Тэгэхээр манай аж ахуй нэгжүүд бол жил ирэх тусам л хариуцлагажиж байгаа. Гэхдээ улам хурдцтай эрчимтэй явах ёстой. Тэгэхээр таны аж үйлдвэр эрт соёлын яамны багцад суусан төсөөс 2025 онд бас ямар ямар ажлууд туссан бавэ? Мөн хууль эрх зүйн орчинд энэ хариуцлагажих гэдгийн хүрээнд ямар ямар ажлуудыг төлөвлөж одоо хэрэгжүүлэх гэж байгаа талаар асууя. За боловсролын яамнаас юм байна. Сайд дөнгөсөө гараа авчих шиг болох юм. За энэ оронд Жохлон Баатар дарга
Ажуул төр эрдэс үйлгийн яамны төрийн нэрийн бичгэн дарга Жохлон Баатар Индрийн нэг номер. За, гишүүний асуултанд хариулъя. За, уул уурхай салбарт бид нар хариуцлагатай уул уурхай асуудлыг тавас ажиллаж байсан мэдж байгаа. Үндсэндээ байгаль орчин, нийгмийн хариуцлага, за дээр нь засаглалын гээд ийм гурван баган дээр авч үзэж бид нар бол бодлого явуулж байгаа. За 2018 оноос хойш эдгээр бодлогыг бол нэг стандартад шилжүүлэхээр байгаль орчны яам, уул уурхай яам тухай үеийн за холбогдох газрууд нийлээд энэ олон улсын кодексийг энэ хариуцлагатай индексийг бол нэвтрүүлж ажиллая гэдэг өнөөдрийг хүртэл одоо хэрэгжүүлээд ажиллаж байгаа. За мэдээж энэ бол уул уурхайн гол одоо ачааллыг өөрчлөвдөг хувийн хвшилүүд маань энийг хэрэгжүүлж байгаа. А хэрэгжилтийн төвшин бол мэдээж тухайн компани чадвахаас шалтгаалаад янз бүр байгаа. За 25 онд бидний төлөвлөж байгаа бол саяхан бас уул уурхайн ассоциацтайгаа хамтраад яам гэрээ байгуулсан. Канадын одоо агсан төвчний кодексийг одоо нэвтрүүлэх цаг нь болжээ гэж үзээд гэрээ байгуулсан. Энийг бол төлөвлөгөөндөө тусгасан. За төсвийн хувьд бол мэдээж бид нар аж ахуйн нэгжүүдтэйгээ хамтраад төсвөөр биш, улсын төсвөөр биш. За хувийн хвшлийнхаа төсвөр мэдээж яамны зүгээс бодлого зохион байгуулалтыг зохицуулж ажиллахаар ингэж төлөвлөсөн байна. За байгаль орчин өөр амьсгалын өөрчлөлтийн сайд одонтой гүшүү хариулна. За уян гүшүүний асуултанд хариулъя. Энэ жил урсгал төсөвт усны нөөц гол мөрний менежмент хөтөлбөрийн зардалд 3.5 тэрбумыг төсөвлөсөн байгаа. За хөрөнгө оруулалтад усны салбарт дараах 5 төслөөр хэмжээг хэрэгжүүлэхэд 19.4 тэрбум төгрөгийг төсөвлөсөн. За энд 24 оноос он дамжин хэрэгжиж байгаа хэд хэдэн төслүүдэд дуусах нь ганг нуурын бохирдолт ширгэлтээ хамгаалах урсцыг сайжруулах төсөл, хэрлэн голын бохирдолт ширгэлтээ хамгаалах урсцыг сайжруулах төсөл, үгийн нуурын бохирдолт ширгэлтээ хамгаалах урсцыг сайжруулах төсөл. За шинээр бол гадаргын ус хуримтлуулах хөв зөрөн байгуулахад тодорхой мөнгө тавьсан 13.1 сая төгрөг, бомбтой аршааны бохирдол ширгэлтээ хамгаалах урсцыг сайжруулахад бас 1.5 тэрбум тавьсан. Тэгэхээр би түрүүн бас нөгөө ярьсан энэ жил манай дээр одоо төсөв маш их танагдсан байгаа. Тэгэхээр бид бол дандаа гадаадын одоо энэ тусламж хандвар энэ одоо нэлээ усны асуудал. За боловсролын сайд Наранбаяр. За баярлалаа. Тэгэхээр энэ 14 мега төсөл, энэ олон төслийг яг одоо ингэ авчих юм бол яах аргагүй инженерүүд яг л энэ чиглэлийн улсууд. Тэгэхээр энэ чиглэлээр өнөөдрийн хүртэл бол 1000 инженер гэдэг төсөл бол хэрэгжиж амжилттай хэрэгжсэн байгаа. За Косын сургуульд Япон маягийн инженер бэлддэг энэ сургуульд хүүхдүүд бэлтгэгдсэн юм байна. За одоо метро барихтай холбоотой шүтистер бас энэ хамтарсан энэ сургуультуудыг явуулж байна. За түүний зэрэгцээ цаашдаа бид одоо энэ олон улсын инженерийн их сургуулийг хөшигтийн хөндөд шүтээсийн харьяанд байгуулахаар хятадын талтай хилцэл хийгээ явж байна. Ер нь бол Косын төсөл буюу одоо инженер бэлддэг энэ 5 жилийн сургалтад энэ сургуулиудыг бүсүүдэд байгуулах энэ ажлуудыг бас бид ярилцаж хийжээ. Цаашдаа ч гэсэн энэ инженерийн чиглэлээр, байгалийн ухааны чиглэлээр суралцж байгаа хүмүүс болов. За болцно. За Наранбаяр сайдаа сая таагэлж байгаа бүсүүдэд сургууль ихтэй сургуулиудыг байгуулах тухай асуудал. Тэгэхээр манай ховд их сургууль бол одоо баруун бүсийн Мөсөн харьяа сургууль болсон. Тэгээд эндээс очисон тэр одоо захирлууд тэнд сэтгэлээсээ хандахгүй байна. Тийм учраас тэр хуучин бүсийн сургууль болох тэр ажлыг бас хийх нь зүйтэй шүү. Тэгжээж бид нар энэ төвлөрлөөс одоо орон төлөө шилжүүлэх тэр одоо ажлуудыг хийнэ. Тэгээ энэ дээр бас тодорхой ажил хийгэрэй гэж танаас хүсэх байна.